За сайн байна уу? Олонгийн мэргэ интернет цогт тавтай мэрлэн үү. За өнөөдөр 7 өдрийн хамэрийг хийж чадж байна. 1 сарын 29-ноос 2 сарын 4-ний хүртэл одоо ямар хөө 7 өдөр болох вэ гэсэн уламжлалт 7 өдрийн хамэрийг хий. За ингээд өнөөдөр гурван сонголттой та сайн харж байгаа сэтгэлдээ татгатаад ба карта сонгороо. 1 2 3 гэсэн одоо ийм дараалал явъя. Бичлэгээ зогсоож аваад 50 сонголттой гэрээ. За ингээд хамгийн ихний 1-р карт энэ картыг сонгосооны мэргэ эхлэе. Одоо 29-ноос 2 сарын 4 хүртэл ямар хөө 7 өдөр болох вэ гэсэн. Хин 7 өдрийн мэргэ чаа. За нэгэд зээ дан. За ерөнхийдөө ямар хөө 7 өдөр болох вэ гэх юм бол за тарот картаас эхлээд тайлх мал жоохон нэлээм одоо гинтийн өөрчлөлт та өөрөө одоо бодоогүйч байсан ямар нэгэн үйлдэл та өөрөө хийх ч юм уу ямар нэгэн өөрчлөлт байна. Тийм. Одоо таны өөрийн чинь чадлаар одоо дийлдэхгүй гинти үйл явдалд төлөвлөсөн зүйл өөрчлөгдөх нэг ямар нэгэн одоо гинтийн зүйл байна. За энэ гинтийн зүйлдийг ямар хөө тал руу гэдгний дараачийн картнаас харъя гэж бодчихын замарсан юм. Нэг тийм гинтийн өөрчлөлт одоо та одоо таны санаанд ч ороогүй юм нэг юм. Одоо шокнд хор зүйл гэдэг чинь өө яа тийм болчихоо гэдэг чинь үү те. Өө ямар сони юм бэ гэдэг чимээ. Тийм. Ямархуу үйл явдал болох талаа нэг юм. Наад хичээд энэ дээрээс ингээ харах юм бол та болохоор зэрэг энэ 7 хоногт айгүй олон хүнд одоо хэрэг болно гэдэг ч юм уу. Олон хүмүүсийг баярлуулах ийм 7 өдөр болмодгоо таны хувьд. Та олон хүнд хэрэг болох та өөрийн одоо эрдэм мэдлэг чадвараараа тий хүмүүст ингээд тос олох хүмүүсийг баярлуулах иймэрхүү зүйл чинь нэлээ тий тод томрон гарсан мэт л ямар ч юм өөрийнхөө мэддэг чаддаг зүйлээрээ хүмүүсийг баярлуулах тиймэрхүү 7 хоног болох магадлал өндөр өгөөд тэгээд энэ 7 хоногт мөн одоо таны дотор байгаа одоо байдаг ухаалаг одоо юу гэмдэ эртний өвөг дээдсийн мэрэгэн ухаанууд чинь нэлээд сэрж магад гэсэн байна. Таны ДНЭ тест эсвэл одоо юу гэдэг таны өвөг дээдсүүд мэрэгэн одоо ухаан мундаг өвөг дээдсүүд ч одоо тийм мэргэн санаанууд ч юм уу таны дотор ингэж сэрнэ одоо гэсэн юм карт гарсан байна. Энэ 7 өдөрт тэр зүйлийг таны л мэдэрч магадгүй. Жишээ нь тэрийг яаж анзаарах вэ гэх юм бол танд ямар нэгэн тохиолдлын чанартай ч юм шиг юм шинж тэмдгүүд аяух гарч ирж ивэл ижил тоонууд олон харах эсвэл нэг сонин санагдах мессеж гэх мэт энэ үг одоо тийм надад зориулагдаад тийм байгаа ч юм шиг гэх мэт л иймэрхүү өгс мөксийг та анзаарах дижитал таанууд олон харах гихмичлээ иймэрхүү шинж тэмдэг илэрчээвэл одоо таны дотор байгаа таны эртний өвөг дээдсийн одоо мэрэгэн ухаанууд сэрж байна гэсэн үг гэсэн байна. За ийм карт гарсан энэ 7 өдөрт нь иймэрхүү үйл явдал ажиллаадгүй. Энэ яг мэдрэмж дээр гарч магадгүй шүү байх. За тэгээ энэ 7 өдөрт хүүхдийн карт. Тийм хүүхд гэдэг чинь шин гэсэн бас тийм хавтар хангуулдаг. Тэгэхээр энэ 7 өдөрт ямар нэг юм шинэ үе эхэлж магадгүй юм байна. Одоо таны амьдралд ч юм уу тийм ямар нэгэн шинэ үе эхлэх. Эсвэл таны одоо гинэн цагаан хэрэгүү тунгалаг одоо тийм хөөгч шин тийм тийм ямар нэгэн хар муу санаагүй гэдэг тийм. Одоо таны одоо хэрэгүү тунгалаг үг үйлдэл чинь одоо танд ямар нэгэн амжилт авчирч магадгүй энэ 7 өдөрт. Тийм. Тэгээ ер нь ал ингээд бүгдэрэнгийн ингээд нийлүүлээд харах юм бол та энэ 7 нагт та өөрийн мэддэг чаддаг зүйлээ одоо өөрөөсөө доош хүмүүс одоо гэдэг залуучууд хүүхдүүд те зааж өгөх тиймэрхүү зүйлийг аягүй чухалчлах юм бол аягүй зүгээр яж магадгүй гэсэн ерөнхий иймэрхүү дүгнэлт гарч байна энэ 7 нагийн. За тэгээд за 7 өдрийг одоо нэг нэгээр нь тайлаад үзье. За нэгэд үзье. За ямар ч шууд нэгд өдрөөс эхлэе.
За нэгд өдөр болохоор зэрэг нэлийн одоо тэнцвэртэй өдөр байна. Нэгд өдөр та эмийг бодитоор харах юмд одоо эмийг одоо яг юу гэмдэ? Гуравдагч нүдээр харж чаддаг байх мөн сэтгэл хөдлөлтөө л автахгүй нэлээ. Тийм. Тийм нэлийн юмд аягүй тэнцвэртэй хандна гэсэн мэн та. Тийм нэгд өдөр а мөн одоо таны урдын хийж ирсэн ямар нэгэн зүйлийн ха үр дүнг хүртэж магадгүй байна. Та урд нь маш их одоо зүтгэж ирсэн бол одоо тэр зүтгэлийнхаа хариуг амсах гэх мэтлэн. За тэгчээд за томны хаалгач байгаа сууд. За тэгчээд 20 өдөр болохоор зэрэг нилийн эрх мэдлэлтэй болох өдөр юм шигтэй энэ титэн баа үз тээ. Титэн одоо чамд ийм ажил даалгалаа тэглэе шүүгээд одоо нэг шиний юм эхлэх гэдэг ч юм уу ямар нэгэн тийм эрх мэдлэлтэй ажил томилогдох ч юм уу одоо танд эрх одоо ямар нэгэн чухал шинэ ажил даатгах гэх мэт иймэрхүү өдөр алж магадгүй амун тиймэрхүү байхгүй гэсэн хүмүүс болох юм бол ямар нэгэн шинэ зүйлийг та өөр ингээд сориод хийгээд үзэх ти ямар нэг юм дээр юу тэмцэлдэжэл тэрийгэ одоо ялах гэдэг ч юм уу те. За иймэрхүү өдөр алах юм байна. За 3 өдөр нь болохоор зэрэг 3 өдөр хатан 3 өдөр та ямар нэгэн одоо хүмүүсийн анхаарлын төвд орох одоо бусдыг татах нэг тийм гоё өвдөстэй одоо тийм өдөр байх нь амун та өөрөө айгу тийм ээлдэг бусдад айгу сайхан сэтгэл гаргах бусдад айгу сайн үйлдэл хийх ийм өдөр юм байна. Гэхдээ ямар ч байсан одоо бусдыг татах өвдөсийн тийм өдөр нийлээ айгу байх нь хүмүүсийн анхаарлын төвд ч орж магадгүй. Тэгээ та аягүй сайхан сэтгэлтэй бусдад аягүй сайн үйл хийж магадгүй гэсэн юм гарт байна. За тэгчээд 3 дахь 4 дахь өдөр болохоор зэрэг нилийн хэцүү тий арслангийн үед дотор орсон тий. Нилийн хэцүү одоо юмыг зөөлийг тий тэрэнд автагдахгүй та ямар ч нэ таван толох өдөр гэсэн мэн таны нэг хэцүү зүйл тий ингээл өөртөө залгичих гал юм бисэн ч гэсэн та тэр хэцүү одоо ямар нэгэн хүн орон дээр л цаач юм ямар нэгэн зүйл та өөрийн арга ив те арга ив эерэг байдлаараа нэлээ тийм даван тулнаа гэсэн байна. За тав тодор нь болохоор зэрэг тийм нилийн тэмцэлтэй өдөр энэ яа ч юм нилийн зөрчилтөө та өөртөөгөө нилийн зөрч энгийн гэснээр засах ингэдэг ч юм уу гэснээр зас ингэдэг ч юм уу гэд эсвэл ямар нэг юм сурхаар айгүй хэцүү зүйлийг сурхаар оролдох тий эсвэл танд өрсөлдөгч гарч ирж магадгүй энэ хүн ингэж амж би ингэнэ гэдэг ч юм уу тий за энэ хүн ингэж амж би ингэе гэдэг ч юм уу санал бодлын зөрөлдөн олон нийттэй нэг хаядг хүмүүс айхан бол та өөрөө өөртөө зөрчилдөж магадгүй. А олон хүмүүстэй харилцдаг одоо тиймэрхүү газар энэ төр ажилддаг байх юм бол та танд өрсөлдөгч гарч ирэх ч юм уу. Сквал ямар нэгэн хүмүүстэй өчингч бол би ингэнэ гэдэг ч юм уу. Сквал тэр хүмүүстэй жаахан санал за хэрвэл маргаан арай л биш зүгээр санал бодлын зөрчилдөн жаахан гарч магадгүй юм байна. За тэгчээд Ахсаадэр айгу юу ер нь бол таныг Азтай өдөр юу тэр ад гарагийн нөлөө танд аюу сайн найр нөлөөлөх тийм ер нь ал аюу гоё тийм азтай зүйл тохиолдох тийм өдөр гэсэн байна. Тийм тэнгэр окторгоогаас тий одоо танд нэлийн гэрэлтэй зүйл амьдралчин бий болгох мөн одоо ахсаа өдөр ямар нэгэн асуудал байсан бол тэр асуудал чинь нэлийн тайлагдах. Өө ингэх байсан биз дээ. Өө ингэч гэдэг ч юм уу тийм. Ямар нэгэн хэцүү асуудлынхаа юу дээр учир начрыг олох. Ямар ч асан азтай өдөр гэсэн байна. Таны авьяас чадраас гялалзах. А цаашдаа ч юм байтал ингэ харагдаад ирэх их гоё өдөр байна гэж бодож байна. За тэгчээд бүтэн өдөр болохоор зэрэг бүтэн өдөр жоохон сэтгэл санаа докторгүй байж магадгүй боловч ер нь бол 50 өнгөрөх өдөр гинэ та бусдад илүү их сайн одоо сайн сэтгэл аюутын илүү химиг томоор харах тийм хүмүүсийг ингээд дэмжих та өөрөө заа
За чи ингэч ингэч өө ингэч ингэч би ингэч дөө гэдэг ч юм уу ингээд хүмүүсийг та өөрөө ингэдэг айгу дэмжих. Одоо таны сэтгэл зүйн докторгүй гэж магадгүй боловч ер нь ал та өөрөө юмнд айгу тайван хандах тийм боловч тий. Бусдыг та нэлийн дэмж юу дэмжиж магадгүй яа гэвэл та өөрөө хааны судалт байгаа учраас. За ингэж ямар ч 7 хоног нэг иймэрхүү 7 хоног болох юм ээ. Одоо таны одоо сонголтын картнаас энэ 7 хоногт зориулаад одоо мессеж авъя гэж чинь энэ 7 хоногт юун дээр анхаарал зөвөрөө гэдэг ч юм иймэрхүү утган дээр мессеж татсан чинь шаваа өөрийнхөө одоо бүтээл хийсэн тэ хийсэн сэтгэсэн зүйлээ тэ одоо дэлхийд танилцуулъя гэсэн ийм картаз хуваалцъя гэсэн. Тэгэхээр зэрэг ер нь энэ 7 хоногт та зөвлөгөө өгөх юм бол заавал ингээл бүх хүмүүс таалагдаал ингээл төгс төгөлдөр одоо ямар нэгэн таны одоо хийж байгаа бүтээж байгаа ажил үйлс чинь бүх хүнд таалагдаал ингээл ингээд ах ерөөсө хэрэггүй гинэ тий. Та ингээд бүх хүнд төгс төгөлдөр таалагдахаар юма хийхгүй хүмүүст ингээд одоо өзөөж сануулахгүй одоо ил гаргахгүй ингээд жоох ингээд ил гаргахгүй байгаад байна тий. Тэгэхээр заавал бүх хүн таалагдаад та хэрэггүй ээ. Өөрийнхөө онцлог, өөрийнхөө шин чанар тий, бусдаас өөр онцлог гэдэг юу одоо тэмүрхүү хийж бүтэж байгаа зүйл байх юм бол энэ 7 хоногт гаргаараа санаа зовтолтгүй тий. А таныг ойлгох, таныг одоо таны бүтээл хийж буй зүйлс чинь одоо дэмжих, ойлгох одоо таны хийсэн бүтээсэн зүйл чинь бусдад тусалах тэмүрхүү хэсэг бүлэг хүмүүс ч гэсэн болтгоол байгаа. Тийм болохоос зэрэг заавал төгс төлдөр алахгүй бол бүгдд таалагдах гэдэг хэрэггүй юу тийм. Энэ 7 хоногт өөрийн онцлог шин чанараа гаргасан одоо зүйлээ зүйлээрээ одоо бусдад тусалаараа бусдад ингэж ил гаргаараа гэсэн байна. Шаа гэж аз хуваалцараа бусдтай. За заавал төгс төлдөр авах хэрэггүй зүгээр ховийнхоо онцлог шинжийг тусгасан л болоо гэж ашиг юм таны хийж үлдчих ба. Ажил үстэн. За ийм мессеж ирүүлсэн байна. За ингээд өнөөдөр хамгийн ихний 1-р карт сонгосон нь мэргэн ингээд өндөрлийн хэрэг таалагдаад таарсан бол лайктай. Тийм дараа битгий мартаараа. Аму уламжлалт ясаар үнэхээр таалагдсан бол та надаа юу их тарах юм бол хүүхэд гэсэн эмож юу коммент дотор дарж өгөх юм бол би бол маш их баярлнаа. Одоо миний дараагийн хийж бүтээх одоо нөгөө хийж бүтээх мэрэгнээ дэ бичлэгэнд аявуух урам зориг өгнө үү гэхлээр зэрэг хүүхэд гэсэн эмож дарах бол би маш их баярлна. А тэгтээ дарахгүй байсан ч ална. Заавал дар гэж юм биш. Заавал дарах хэрэгтэй юм гээд нэг уурлаад мерсер бичсэн байдаг комментууд. За заавал дарах албагүй. За ингээд өнөөдөр хэмэргийн ингээд өндөрлийг намайг дэмждэг үздэг бүх хүмүүстээ маш их баярлаа. Ингээд дараагийн бичлэг хүртэл баяртай. За ингээд хоёр дахь картыг сонгосон нэмэр эхлэе. 29-ээс 2 сарын 4-ний хүртэл ямар хөд талаа болох гэсэн нэмэр хийж байгаа. За ингээд ерөнхийдөө бол болон одоо нэг өдрөөр татсан байна. За нэгэд цэе. За энэ 7 өнөө маань ерөнхийдөө ямар хөд талаа болох вэ гэхээр зэрэг Magician гарсан байна. А тэгэхээр зэрэг энэ 7 олон хоног их өдрөг одоо гэдэг та өөрөө та одоо гэдэг хинээш одоо тосломж дэмжлэг гэдэг ч юм уу тэр зүйлийг авахгүйгээр та өөрөө үйлдэл гаргаад ямар нэгэн зүйл хийж эхлэх тий. Та энэ 7 хоногт маа өөртөө айгүй ихтгэлтэй байх бах мөн ер нь таны хийх зүйл ч гэсэн айгүй тодорхой за энэ нэг ингэж хийнэ гэх тий. Юм хийх зүйл айгүй тодорхой байна. Ер нь бол танаас айгүй тийм бүх юм шалтгаална. Тэгсэн чигсэн та нэлээ хийж чадах гэж бодож байна. Шинэ өрнөл ер нь авяас чадраа гаргах одоо тэр боломж нь олдсон тийм 7 хоног. Тийм. Одоо үгтэй өөрийнхөө бодож санаж хийж байгаа зүйл ингээд бодсноороо санснараа болох хол хүч чадал энэ 7 хоногт байна. Тийм. Ер нь бол ямар нэгэн зүйл шинээр хийх эхлэх өөртөө ихтэй явах юм 7 хоног байна. За тэгчээд энэ 7 хоногт болохоор та за эхлийн зарт хөшиг чадчихна. Энэ 7 хоногт болохоор ер нь аль
та өөрөө өөригөө дот өөрөө өөрийнхөө дотрыг ингэж хэцэлснээр одоо таны ойр тойрны чинь ойр тойрны чинь байдал ч гэсэн аюугаа ингэж зэгцэнтэй ороод тий. Та өөрөө ингэж зэгцлээ өөрөө өөрөөр байж чадгал юм бол ойр тойрны чинь байдал ч гэсэн одоо тэрийг дагаад аюугаа юу зэгцэнтэй орноо. Амуу энэ лидер гэсэн юм катарсан мэн лида гэсэн тий. Тэн 7 ногт мөн та амьдралынхаа гол дүрт юу тоглоно гэсэн байна. Одоо жишээ нь амьдралыг кино гэж үзэх юм бол тэ та жинхэнэ одоо амьдралыг одоо гартаа өн одоо ааж амьдралаа өөр ааж амьдралаа өөрийнхөө бүр хяналтаар өөрөө сонснаар байлгам тэ хяналтандаа байлгам муу энэ 7 ногт нилээ манлал л байна. Тэ лидер та одоо ингэсгээд хэсгээд ч юм уу тэ ойр тойрны хүмүүсийг тэ манлайлах хүч чадал тийм лидер байх өөрийнхөө ааж амьдралыг өөрийн хяналтанд гартаа оруулсан тийм юм их удаа нэг байх магадлал яг өндөр юм байна. А мөн энэ тийм ер нь ингээд хэцүү балчиг намгаасан гэж ургаж гарч ирэх тийм 7 ног. А мөн энтэй хамт ингээд нийлүүлээд тайлах юм бол та яг ингээд яг өөрөө байх яг ата үнээр те илүү дотор чимиг маяггүй жинхэнэ өөрөөрөө байж чадахын 7 ног гэж нэлийн эхлээд ашиганаа. Тэгээд бол тийм ер нь энэ картны үндсэн мессеж нь юу байдаг вэ гэхээр зэрэг та яг өөрийнхөө мөн чандраараа яа ингээд өөр ямар те сайн та муу та ямраар байх үнээрээ байж чадхал юм бол одоо бусад хүмүүсийн үнэн мөн чанарыг одоо хурдан олж мэдэх боломжтой гэсэн юм утга та мессеж аа. А тэгээд ямар ч одоо нөхцлөөс та өөрөө ингээд тэг ургаад өөрийнхөө чадлаар ингээд ургаад гарч ирж чадах. Ши манлайл лидер ингээд хийгсэн. Тэмүрхүү зүйл чинь нэлийн хүчтэй олчих юм далаа юм шиг байна. Энэ хоёрыг аяг тустай байна тий. За. За тэгчээд 7 хоног аа. Нэг нэгээр нь хавис анагдсэй том. За нэгт өдөр. А нэгт өдөр болохоор зэрэг ер нь тайван тогтун өдөр та бусдыг айгүй томоор харах, бусдад айгүй сайхан сэтгэлээр хандах, бусдад одоо туслаж дэмжих танд бол тийм хүч чадал бол байна. Сэтгэлч гэсэн байна тийм. Гэтэ жаа сэтгэлзөө жаа тогтур гэж модог. Гэтэ тэр өдөр бол нилийн тогт тайван тогтун. Та бусдыг нилийн томоор тэгээ одоо ийм ааж ууж сэтгэлээр хамт чадах юмрх өдр олж магадгүй байна. За хоёр дахь өдөр болохоор зэрэг нилийн хөнгөн гарын үзүүрээр ингээд 2-3 зүйл тгс ингээд хийж чадах тийм. Тэгээ нилийн уян хатан байдалтай. Энэ өдөр ямар нэгэн зүйл уян хатан хандвал аюу зүгээр ах гэж бодож байна мөн. Тийм нилийн тийм хөнгөн нэг хэцүү зүйлийг ч гэсэн ингээд одоо гарын үзүүрээр хийнэ гэдэг ч юм уу тийм. Хоёр зүйлийг одоо хийж чадах. Хоёр ажлыгч хамаагүй хөнгөн хийчихээр нилийн юм хөнгөн танд айгу тийм бай айгу тийм одоо юмиг айгу хөнгнөөр хийх ийм өдөр гэсэн байна. За тэгчээд гурс өдөр болохоор зэрэг жоохон энэ юм байна. А гурс өдөр болохоор зэрэг жоохон шаналгаат өдөр болж магадгүй. Шаналгаад ажиллах уу яа ингээд хөдлөөд хийх гэхээр яг өөрийн ингээд орчин нөхцөл байдлаас болоод ингээд болохгүй ч юм шиг тийм нэгэн жоох ингээд хүлэгцсэн ямар нэг юм хөдлөж чадах хүлэгцсэн баригцсан орчин байдлаас болоод жоохон тийм нэг завлантай гэх үү нэг тийм өөрөөсөө биш орчин нөхцөлөөс болоод хөдлөж чадахгүй юм өдөр болчихмадгүй юм байна. За дөрөлт өдөр болохоор зэрэг дөрөлт өдөр ямар нэгэн боломж ирэх сайн мэдээ сонсох одоо та ингээд буцаад гурт өдөр юм хэрэгсэн бол ингээд буцаад одоо хөдлөх ингээд тийм боломжтой болно тийм буцаад юм цоглог болно тийм дөрөлт өдөр мөн ямар нэгэн сайн боломж сайн мэдээ ирч магадгүй байна. За дөрөлт тавт өдөр болохоор зэрэг ямар нэг хэцүү байдал бага зэн нарчлаа ингээд баг хамандаа хийгээд ингээд хамглаа штэ тий. Тэгэхээр тавсгадраа болохоор зэрэг
ямар нэг хэцүү байдлыг өөрийн арга ив дүү тий зүтгэлээр энэ тий одоо тэр хэцүү байдлыг арилгах, дийлэх тий давм толох өдөр юм. Жохон хэцүү зүйл гарч ирж магадгүй. Тэглэж гисэн та тий өөрийнхөө тий арга ив дүүгээр энэ байдлыг арилгах давм толно гэсэн байна. Хэцүү юм гарч ирсэн ч гэсэн. За тэгчээд тавтах нэгдүгээр дугаар. За ахсаадр. Ахсаадр болохоор зэрэг бүгдийг одоо бүх ингээд янз бүрийн юмнууд болсон. Та энэ дээр бүгд энгийн хөл хүлээж аваад ойлгоод гэв үү. Тэгээд ер нь бол одоо энэ ахсаадр одоо бүх юм онцгой байдлууд бүх юм ингээд дуусгор болох өдөр гэсэн байна. Аа ингээд хэцүү байсан минь ингээ бүх юмыг одоо хүлээж аваад ойлгомжтой байна. Гэц юм нөх. За энд нь орхиод ингээд одоо цаашаа авъя гэдэг тийм. Тэгээ бүгдийг одоо хэцүү байдлыг хүлээж аваад ойлгоод ингээд цаашаа явах. Тийм. Онцгой байдлууд тийм энэ өдөр бол дуусаад одоо өөр цайх өдөр. Тийм. Хэцүү нөхцөл байдлууд энэ өдрөөр дуусгор болоод тэгээд өөр цайх гэсэн юм. Утгатай карта заа тэгчээд потенциал дараалахар зэрэг ер нь таны ажил үйлс тэ ажил үйлс дээр бол үнэлэгдэх авяас чадар одоо хүлэн зөвшөөрөгдөх ямар нэгэнтэй хүмүүстэй хамтарч тэ одоо баг болж ажиллах ямар нэг шинэ ажил орчмоодгүй шинэ ч юм уу тэ ямар нэг ажилд орчмоодгүй эсвэл хамтын бүтээл хамтраад ингээд тэ потенциал хүмүүстэй юм хийх тий тэр дандаа та нилэн одоо таны авяас одоо чадраар нилээн төө ямар мундын чи юм чаддаг гэсэн юм уу гэдэг ч юм те ай чадар чи үнэлэгдэх ямархуу өдр болчмаадгүй байна. За ингээд 20 дахь хартыг сонгосон хүн бол ерөнхийдөө нилээн одоо энэ 7 өнөгт манлал л өөрөө та өөрөө ингээд санаачлах гаргаад те өөрөө бүх зүйлээ хийх танд одоо хүч зориг итгэл байна. Тэгээд тэр бүхнийг ингээд аван туулаад одоо манлалах тий лидер болох ийм 7 өнөг та яг л өөрөө өөрийнхөө бодсноор өөрөө өөрийнхөөрөө л хийх юм байна. Өөрөө өөрийнхөөрөө байж чадна гэж байна. За тэг энэ 7 өнөгт танд зөвлөгөө гэх юм бол new project шинэ project төсөл шинэ төсөл. Тэг энэ 7 өнөгийн зөвлөгөө болохоор зэрэг шин одоо та айцаасаа болоод ч юм уу зориггүй ингээ жоохон айгаа тий. Тэрнээсээ болоод одоо ажил үйлсээ ч юм уу хийх ч одоо бүтээлч юм ажиллаж ингээ танаас ингээ хойшлуулагдаад дахин засаад тий ингээ хойшлогдоод байж магадгүй. А гэхдээ та одоо энэ 7 өнөгт тэр айц хөөцөө тий юу Тэнгэр бурханда ингээ датад орхио тэмпитэй аа гэсэн мэн тий. Одоо энэ шинэ прожект юм шинэ ажил ч юм эхлүүлэх гэж хийх гэж байгаа бол тий ажил үйлс дээр тий одоо нэг нэгээр нь тий хийгээд үзээрэй. Тий. Ер нь ингээд таны ажил үйлс чинь одоо зөв хөлдрөлтөө явж байна аа тий. Одоо зөв чиглэл рүүгээ тий явж байна. Тэгээ өөрийн бодож одоо бодож төсөөлж байгаа зүйлээ бол тий зүйлдээ ингээд буул тгээ зашааш гэдэг ч юм уу тий итгэхгүйгээр ингээд зоригтой тий айца үргээгээд тэ ингээ зөрөгтэй хийгэрээ өөрөө төсөөлж боцноор хийгэрээ гэсэн ийм карт энэ ланагт. За ийм мессеж өгсөн мэн. За ингээд хамгийн 2 дахь карт сонгосон нэг ингээд өндөрлөе хэрэг таарсан таалагцмаад лайк тарахав гэдэг мартаараа. Амуу ингээд би дандаа хэлдэгтэй нөгөө хэрэг үнэхээр таалагдаа танаа мэд юмч хүсэлтэй хүмүүс байх юм бол арслангийн ийм карт арслангийн эмоц над дээр зарж өгөх юм бол би бол маш их баярлнаа. А тэгтээ заавал араар гэж ямаш зүгээр коммент бичих өсөлт юм сайхан болоо юу. Тийм талмаар нь арслангийн тий. Эмоц дарах юм бол намайг бол дэмжиж байгаа юм байна гэж бодно. А тэгтээ заавал дарах хэрэггүй. Тийм дарахгүй байлаа гэдэг яахчихгүй тий. За ингэдэг ата нам ата имчлэг ингээд өндөрлийн намааг үздэг дэмждэг бүх хүмүүстээ маш их баярлаа. Ингээд дараа имчлэг хүртэл. Баяртай. Бай бай. За ингээд хамгийн сүүлийн энэ гурт карт сонгосон мөрийг эхлэе. А 29-ноос
2 сарын 4-ний хүртэл одоо ямар хугацаа алах вэ гэсэн юм ирэх гэж байна. За ерөхи байдал нэг юм татсан байна. За эхлээд ерөхи байдлууд ин карттаа нэгдэцээ. Тон. За энэ 7 нот та цэцлийн карт гарсан байл байна. Энэ 7 нот та нилээ одоо олон зүйл, олон янзын зүйлийг нэгтгэх цаоранд нь одоо тэгтийн баг юу хими юу хийж юм шигтэй хооронд нь одоо зохицуулах олон зүйлийг нэг саунд юулах гэдэг гардахгүй юм. Олон зүйлийг ингээд нэг болгох, нэгтгэх. Тэр нь одоо таны та амьдралдаа ч юм энэ талаар нь ямар нэгэн шин зүйлийг хүлээн авч магадгүй. Амуу таны амьдрал, ааж амьдрал шин уур амьсгал орж ирж та тэрийг нэлээд зохицуулах те. Тиймэрхүү байдалтай амуу ямар нэгэн хэрэг сэтэрсэн зүйл байх юм бол одоо тэрийн хэмжээнд нь орвол зохицуулах гэх мэт л ямар нэгэн олон зүйлийг зохицуулах одоо хим хэмжээнд нь байлгах юу гэдэмд ингээд гэх мэтчлэн амуу шин амьдрал нь бас ямар нэгэн шин юм орж ирэхтэй шин урамсал орж ирэх юм хүмүүс шиж магадгүй. За ямар ч гэсэн нэг юм зохицуулалтын олон зүйлийг нэгтгэх зохицуулах иймэрхүү зүйл хийх одоо 7 хоног болж магадгүй гэж бодож байна. За тэгчээд энэ 7 хоногт өөр юу явах вэ гэхээр зэрэг flying free хэрэгчлэл төр нисэх гэсэн юм карт гарсан байна. Тэгэхээр зэрэг та ингээд энэ 7 хоногт нэлээд дүрм журмд баригдахгүй нэг тийм ойтгарт одоо байдлыг халаад одоо өөрийн боломжоо өргөжүүлэх одоо танд зэвүүр урах гэдэг юм тий. Тий. Та тэгснээр бусад хүн хүмүүст ч ихсэн тий. Хэрэгчлөөг нь олох их хэмжээний юм яадах юм. Тэгэхээр зэрэг энэ талаанх та нилээ чөлөөтөө дүрм зүүн баригдахгүй заавал ингэн тийм гэхгүй ингээд уйдах байдлаас нилэн гарсан өөрийнхөө боломж бололцоогээ өргөжүүлсэн иймэрхүү талаанаг болч магадгүй гэж бодож байна. Таймарцсан flying free эргчлөөтөөр нисэхнэ энэ 7 хоногт нилээ. За гихэд айн чанагари холболт гэсэн карт энэ хоёрыг үзэж харагдаад байна. Холболт гэсэн бүх зүйл одоо цаагаараа холбоотой байдгаа гэсэн энэ карт ахгүй. Тэгэхээр энэ 7 хоногт болохоор зэрэг холбох уух уялдаатай байх таны хоёр өөр зүйлийг хооронд нь одоо холбох одоо таны гадаад би дотоод би одоо эго гэдэг юм тий гадаад би эго а дотоод би сүнс хоёроо одоо нэг тий нэгтгэх а эсвэл та өөр хүмүүстэй өөрийгөө одоо өөр хүмүүстэй нэлээ холбогдох өөр хүмүүстэй санаагаа нэгтгэх иймэрхүү зүйлч тий нэлээ болж магадгүй гэж бодсон энэ талаа нэгт тий бусдтай холбогдох тий одоо энэ картын утга нь болохоос зэрэг одоо бүх хүн төрлөختөн гэдэг юм би одоо та бас одоо та болом одоо танаас бусад өөр хүмүүс уулна нэг юм зүйл ахгүй нэг юм бүхэл зүйл нэг юм бүхэл зүйлийн нэг хэсэг л гэсэн үг гэдэг юм хөө карт зүйлийг ойлгох утгатай юм карт ахгүй а тэгэхээр зэрэг энэ 7 хоног та нилийн одоо бусдтай холбогдох одоо бусдтай холбогдох бусдаа нэгэн сэтгэлтэй хань нэгдэх юм хичнээн чухал алга ойлгох тийм 7 хоногч тийм болж магадгүй ах гэж бодож байна. За ямар ч юм зохицуулах холбогдох хэрэгсэн нэгтгэх нэгдэх гэсэн иймэрхүү үгнүүд нэлээд чухал болохоор энэ 7 хоног харагдаж байна. За тэгээд энэ 7 хоногт муу нохоо гарсан мааз тийм дог. 7 хоногт хүнтэй харилцах хүн орны харилцаа тань бол нэлээд сайжирч магадгүй гэж бодож байна. Одоо танд хайр сэтгэл болон хайр сэтгэл биш маа гэдэг одоо ажил төрөл дээр айгу сайхан учирлаа танд айгу үнэнч гэх юм уу тэр нь айгу тийм одоо сайн найз тийм нөхөр болохоор тийм хүнтэй юм учирлаж магадгүй амун сайн одоо энэ талаас айгу сайн найз нөхдөр хүмүүсээр хүрээлэгдэн таньдын хүрээ олон нэлен тэлэгдэх мөн одоо
одоо сайн найз хүний тусламжаар таны үйлс бүтэх хэмжлэг юм их зүйл болж магадгүй гэж бодож байна. Та хүмүүстэй нэлээд холбогдох, тийм хүмүүстэй яг л нэг гэдгийг ойлгох гэх мэтчлэн нэлээд эрх чөлөөтэй тийм одоо боломж бололцоо өргөжин тэлэх мөн ямар зүйлийн шал хоёр өөр зүйлийг та нэгтгэх шинэ өөр амьсгал амьдралд ч орж ирэх тийм ямар нэгэн хоёр өөр зүйлийг зохицуулах юм хөө талаа нь болж магадгүй гэж бодож байна. За тэгчээд нэг нэгээр нь за нэгтгэцээ. За нэгтгэхээс бүтэн сайдрал юм хөө талаа нь болох юм. За нэг өдрөөс нь яг их гоё жаргалтай өдөр байна. Тэгээд нэг өдөр алга өдөр энгийн тайван гоё өдөр. Тийм хүү оронд харилцаа айгуу сайн. Тогтун аз жаргалтай. Тийм. Сэтгэл санаатай айгуу хайрлагцсан хайрласан мэдрэмжтэй. Нэг талаа нэг байна. А хоёр дахь нэг хоёр өдөр алга өдөр ер нь таны жоохон төсвөр, төвчээр хариуцлага нэлээд шаарддаг тийм өдөр болж магадгүй. Жоохон төвчээр та хариуцлага шаарддаг. Та өөрийнхөө одоо цаашдаа амьдралын төлөө нэлээд тийм бодит зорилготой зорилготой одоо тэрийг ингэндээ тэгэндээ тхийн тулд би одоо яах ёстой вэ? Тийм тэр өдөр тэрнийхөө төлөө та нэлээд төсвөр төвчээр хариуцлага юм шаарддаг юм өдөр байна. За гурав дахь өдөр болохоор зэрэг сэтгэлийн ариусгал гэдэг картахгүй нэг гоё сэтгэл нэх юм тий гоё болдог ариусдаг юм гоё карта. Тэгэхээр зэрэг гурав дахь өдөр болохоор зэрэг хуучны эртний танил хуучны хүн ч юм уу эртний танил хүн ч юм уу эсвэл эртний танил нэг юм ямар нэгэн нөхцөл байдал эдэмсчихэж олно. Тий. Тэр зүйлтэй та уучраад нэлээм сэтгэл уярах. Тий. Ямар нэгэн хүн эсвэл одоо нөхцөл байдал айгүй хөөхөн айгүй гоё санагдах. Тий. Эртний дурсамж нэлээ сэргийх тийм өдөр болж магадгүй юм байна. За тэг чи 4-р өдөр болохоор зэрэг 4-р өдөр болохоос ямар нэгэн зүйлд анхаарлаа хандуулах. Тий анхаарлаа хандуулна. Ямар нэгэн зүйл та олон зүйл биш нэг ганцхан зүйл те. Энэ өдөр та нэлээд цаг гаргана, цаг зарна те. Тэр зүйлийг нэлээд одоо яг тийм. Одоо таны тэр анхаарлаа хандуулах юу зүйл чинь таны цаашдаа амьдрал нэлээд сайн нөлөө үзүүлэхөөр тийм зүйлд та суралцсан, анхаарна тийм. Тийм зүйлд та нэлээ нэг зүйлд анхаарлаа хандуулах оролдох юм өдрчэж магадгүй байна. За тавтах өдөр болохоор зэрэг дебил нүчтгэрийн картарчлаа. Тэгэхээр зэрэг тавтах өдөр сэтгэлийн доторх ичтгэртөө дийлэгдэх карт гэж би удаанд уншдаг байхгүй нэг. Тэгэхээр зэрэг таймер нэгэн зүйлд уруу татагдах ямар нэгэн домоо зуршил дадалтаа тэ нэлээ автагдах ямар нэгэн хүнд ч юм уу ямар нэгэн муу тэ зүйлд онцгой зүйлд уруу татагдах автах донтох юм хөдөр аж мод энэ төр чамлагчтай хараа тий. Ада муу сэтгэлээ биш сайн сэтгэлээ даара гэж лээ энэ өдөр. За ахсадэр на Ахсаадрыг гоё өдөр энэ ямар нэг ол цомогтой. Ахсаадр ингээ зоос гарсан мас аягүй том. Ахсаадр ер нь ол нэг тийм юм тийм. Таны хүсчээсэн ямар нэгэн зүйл таны гарт орж ирэх. Тийм хүсэл биелэх гэдэг ч юм уу. Нэг тийм бодтоо ямар нэг юм бодтоо болоод ирэх. Одоо гарт ороод ирэх. Одоо тийм бодтоо хэлбэртэй дүрстэй тий. Тийм А тийм бай гоё өдөр энэ гоё өдөр ажиллахгүй ямар нэгэн зүйл айгүй бодиттой болоход гарт ороод ирэх тийм нүдэн тарагдаж гарт баригдахаар болох тийм ийм гоё өдөр байна. За тэгчээд бүтэнсээ өдөр болохоор зэрэг яахов энэ усан дээр суусан хаан болохоор зэрэг жоохон сэтгэл санаа докторгүй байж магадгүй. Сэтгэл санаа жоохон докторгүй байж магадгүй ч гэсэн нэлээ 50 өдөр болох магадлал өндөр. Та ингээд бусдад адас сэтгэлээсээ туслах, дэмжих сэтгэл чинь нэлээ өндөр юм өдөр болж магтдгүй. Тийм бусдад адаа бүр ингээд сэтгэлээс имий аюу томоор харагдаж чи өө заа яах вэ гэдэг чинь тийм л томоор харах. Нэг тийм тийм өдөр байна. Их
Гэхдээ усан дээр суусан болохоор жоохон докторгүй байдаг. Тэгэхээр жоохон сэтгэл санаа докторгүй ч гэсэн таны одоо юу бусад хандах хандлагч нь нэлээд айгүй тийм өгөөмөр байхаар тийм өдөр байна гэсэн байна. За ингээд бүх картуудад тайлбарлаад одоо энэ долооногт танд одоо арсан тас нэг мессеж танд илгээх мессеж гэх юм бол тийм ер нь ал та айгу үн цэнтэй хүн гэдгээ санаараа одоо бурхны хувьд те таны харсан тас нэгрийн хувьд одоо тийм бурхны хувьд те маш үн цэнтэй хүн гэдгээ санаараа ингээд бусад хүмүүс амар азтай жаргалтай юу ч гэдэг тэнийг тийм тийж байгаа чи надад байгаа байхгүй хаа ер нь жоохон эрт төш биш юм уу одоо гэдэг ч юм уу иймэрхүү зүйл тийм бодож байгаа бол тэр бол тийм бишээ тийм Тэнгэр бурхан бол бүх зүйлд бүх хүнд ал яг одоо адилхан ханддаг. Тэгвэл одоо танд нэг л тийм санагдахгүй. Тэнийг тийм оо миний одоо намайг одоо бурхан тэнгэр харж үзэхгүй нэг гэдэг ч юм би ямар азгүй юм бэ гэдэг ч юм. Иймэрхүү зүйл бодож ийл тийм долооногт те одоо тийх хэрэггүй. Та өмнө одоо таны өмнө хийсэн сайн зүйл, муу зүйл алдаа оноод алдаа өнөө алдсан онсон зүйл одоо хийсэн хийгүү үйлдэл боёно уу гэдэг ч юм уу тиймэрхүү зүйл байх юм бол өөрийгөө юу яадаг зэрэг нэ өөрөө өөрийгөө уучлаад ийм төршөөгд үзээрэй заа за тэр үед тэгсэн л юм байлгүй одоо тийм орчин нөхцөл юм биш юм чи ах байдаг гэдэг ч юм уу те өөрөө өөрийгөө зэмлэхгүй тийм одоо тоторох өөрөө сүнсээ голохгүй гэх юм ашиг. Юу ч хэлмээр юм даа. Зэмлэхгүй байх нь амар чухал өөрөө өрийгөө. За за тэр үед одоо нөхцөлт тийм болоод өнгөрсөн. За яг хэцсэн мэн би тэр үед тэгээ уурлал өнгөрцөө одоо яах вэ гэдэг ч юм ингээд өөрөө өрийгөө уучлаад бид өршөөд үзээрэй. Тэгэх юм бол одоо таны бодож байгаа зүйл нөлөө өөрчлөгдөх магадлал өндөрөө. Тий. Ирэхснээр та ер нь яг би яг бурхны ивэлийг хүртэж байгаа юм байна гэдгийг нэлээ ойлгох болно гэсэн байна. Хүртэх ёстой. Ер нь цаашаач хүртэнэ гэдгээ нэлээ ойлгоно гэсэн байна. Бүх хүн адилхан үнцэнтэй гэдэг картахгүй тийм. Тэгэхээр зэрэг тийм. Нэг хүн угаасаа л амар мундаг бүх дандаа азралтай амьдрах, нэгэн дандаа амар зохоор итгэрсэн гэсэн үг биш тийм. Тэгэхээр зэрэг та өөрөө өөрийнхөө дотор хүнийг одоо жохон гомдоох өөрөө өөргө зэмлээд яваад байна уу? Өөрөө өөргө жохон юу гэдэмтэй үнцэн гүү гэж бодоод байна уу? Тэрийгэ бодорол гэсэн утгатай байна л да. За танд энэ ланагт нэмэрхүү мессеж тань. Та өөрөө өөрхөө үнцэнтэй хүн гэдгээ санаараа гэсэн мессеж өгсөн байна. За нөхөр цаа энэ мессежэн дээр жохон норсон болоо уучлаарай. Зарим хүмүүс яасан их норшоо ярьдیں۔ гэсэн нэг тэмэрхүү зэмлэл байдаг. За за ингээд үнэхээр таараа таалагдсан бол электро битэм хартаараа амуу ингээд өндөрлөе. Тэгээд намайг дэмждэг, намайг дэмжихийг хүсдэг хүмүүс яхам бол надад эможи дарах юм бол би бол маш их баярлна. Тийм. Эможи нэм гоё боломж бололцоо өргөжих тэлнэ гэсэн юм утгыг юу бэлэгдээд шоу Шууны эмээс дарах юм бол энэ 3 дахь хардаг сонгосон хүн бөгөөд намайг дэмжиж чам байна гэж одоо би маш их баярлна. Урам их ирч чавна. Тэгэд заавал дар гэж юм биш зүгээр коммент бичих хүсэлтэй хүн сайхан бол талмайр нь дарчаараа тийм хэлэн бол байвал маш их баярлна. За тийм заавал дарахгүй шүү. За ингээд өндөрх юм ингээд өндөрлөе намайг дэмждэг одоо миний бичлэгүүдийг үздэг бүх хүмүүстээ маш их баярлаа. Ингээд дараагийн бичлэг хүртэл баяр тань.